Явдал. Автобусан дахь адал явдал. Йой, сайхан да. Ахад буулгаар юм биш үү? Амар ш тэ. Яах гээд уншихгүй юм бэ? Углаа бид нар ормоор шүү дээ. Уншаад, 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 уншаач ээ. Йоо, ээжийнхээ картыг гараад ирсэн байж тээ. Яагаад юм бэ? Яагаад карт нь унших юм бол яана? Анда яач юм бэ? Тэр дөнгөж чи яах гээд байгаа юм бэ? Тэр дөнгөж тэр ээжийнхээ картыг аваад ирсэн гэсэн үү? Эмээгийнхээ картыг аваад ирсэн гэсэн үү? Яач ва чи? Тэ тэндээс үнэ чи юу? Энэ зогсож байсан да? Сайн уу анда.